За юу яцгаандаа өнөөдөр бидний бэлтгэсэн дугаар бол энэ оны 4 сарын 2-нд бүгд найрамдах Солонгос улсад албан ёсоор нээлттэй хийж Солонгосын 50 гаруй кино театрт гарах гэж байгаа анхны Монгол кино болох Өмнөдийг зорих зам хэмээх Монгол солонгосчуудын хамтран хийсэн уран бүтээл юм. Энэхүү киног бодит үйл явдлаас сэдвлэн хийсэн болохоор зүгээр ч нэг сонирхолтой үйл явдалтай гэдгээрээ зогсохгүй. Умард Солонгосоос дөрвсөн иргэд ямар их зовлон туулж Өмнөд Солонгост хүрдгийг үнэн бодитоор харуулжээ гэж солонгосчуудаас сайшаал магтаал хүртээд байгаа юм байна. Хэрвээ энэхүү киног та бүхэн бүрэн ихээр нүцгийг хүсвэл Sky Media Go Plus-ын видео сан Шинэ Монгол цэснээс аль биесны эрхтэйгээр хүлээн авч үзээрэй. За тэгээд монголчуудтай хамтарч хийх болсон шалтгаан нь 2000 оны ихэнх үед хойд Солонгосоос дөрвөн цугтаасан иргэд маш их болсон бөгөөд ингэхдээ Хятадаар дамжин Монголд ирж Өмнөд Солонгос руу явдаг замыг Монгол зам гэж нэрлсэн байдаг. Монгол улс руу гадныхан хамаагүй нэвтэрч чадахгүй дээр эзгүй зэлүүд газраар хүн мал багтаа учир баригдахгүй явах боломж ихтэй байдаг гин. Тийм учраас дөрвөгчд энэ замыг их сонгож явдаг байж л дээ. Тэр үед Монголын илээр ороод малчтай таарчвал бараг амжилттай дөрвч гэсэн үг гэцгээдэг байсан аж. Монгол нутгийн зон олон маань сайхан сэтгэлээр олон дөрвөгчдөд тусаж байсны төлөөлөл нь Өмнө Говь аймгийн Онц Хилчин Сүхбай гоём Өмнөдийг зорих зам кинонд түүний дүрийг ардын жүжигчин Саран Туяа бүтээсэн бөгөөд киноны нээлтэн дээр Сүхбай гоём өөрийн биеэр хүрэлцэн ирсэн байдаг юм байна. Түүний дүрээр дамжуулан монголчууд маань хичнээн хүнлэг сэтгэлтэй байгаль мал хоёртойгоо түшилцэж амьдрдаг вэ гэдгийг дэлхийд харуулж байгаа нь бас их баярлалаа. Түүнээс гадна кино зураг авалтыг Монголын урд хэл дээр монголчуудын очиж байгаагүй байгалийн гайхалтай тогтцтой газар хийсэн болохоор Монголынхаа үзэсгэлэнт байглаар бахарх сэтгэл хүн бүхэн төрөх баха. За харин солонгосчуудын талаас бидний зурагтаар харж өссөн танил жүжигчид хамтран тоглосон нь манай уран бүтээлчдэд их олзуурах ууштай байсан баг. Үнжээгийн ах Чуэ Жунён бидний 3 марлоод гэдгээр мэдих All In, Ким Духан, Жимүн зэрэг кинонд тоглосон солонгосын алдартай жүжигчин Ижэ Ён зэрэг манайхны зурагтаар харж танил болсон жүжигчид тоглосон байна лээ. Харин Монгол талаас найруулагч Сувдийн Батулга найруулж жүжигчин Эрхэн Баяр, Замилан, Самдан Пүрэв, за тэгээд түрүүн хэлсэн ардын жүжигчин Саран Туяа гэгч нар тоглосноос гадна өнгөрсөн онд болсон Улаанбаатар олон улсын кино наадам дээр энэ кино маань хангар цом хүрсэн юм. За тэгээд монголчуудыг дэлхийн тавцанд нэг шат ахиулсан хэмээгдээд байгаа Өмнөдийг зорих замд киноныхаа үйл явдал руу орцгоё. Энэ дугаар бол үйл явдал болон бас эрхэм бүтсэн талаар холин дугаар шүү. Хойд Солонгос нөхцөл байдал хэцүүцэн болтой. Манай Ижэ Ён ах өрөөндөө яарч орж ирээд нэг хүн рүү залгаж байна. Тэгээ хэлж байгаа юм. Мянсүү гэрийнхнийхээ аваад яаралтай зүгт ийм болно гэж би чамд анхааруулсан бидтэй. Миний өхнийг сайн хамгаалж аваарай. Баригдуулж болохгүй шүү гэж загсаар уцаа салгалаа. Ах уул нэлийн нэр нөлөөтэй хүн болтой. Уцаар ирээд дуусгүй үгүй өрөөнд нь 2 цэрэг орж ирээд одоо явнаа хөө байцаалт өгөн шүү гэхэд хөгшөө ах маань та хоёр ч н одоо хүн төгдөж яваасуу айлд орж ирсэн хүмүүс байна да. Аяг цай уугаад гараач гэд хоёр залууг дайлсан чи яасан гэж өөрийнхөө цайнд хор хийгээд энэ хоёрын нүдэн дээр майны бэдний хүм болвоо гэж хөрхий. Ингээд хадам аавынхаа сүүлчийн цахиасын дагуу Мэнсүү гэх залуу эхнэр хүүхдээ ээжигээ ахыгаа дагуулад оргож босч явсаар Хятад Монголын хил дээр иржээ. Тэр эдийг авчирсан жолооч нь хэлж байгаа. Тэр зүг рүү явбал хилийн торгуу хэсэг байгаа. Тэгээд тэр харагдаж байгаа уулыг давчвал Монгол цэргүүд нүүдэлчд харагдах учраас хүн харагдах юм бол тусламж хүсээрэй. Тэгж байж л аврагдан шүү гэж захиад өөрөө буцснаар манай тав говийн халуунд олигтойж усгүй хүнсгүй оцроо гэж. За харин Монголын хилийн цэргийн ангид заставын дараагаар шин дистрикт томилогдож ирсэн бөгөөд энэ залууг од гинэ. Харин бэлэг тошууж одод ажиллаа хүлээлгэн өгөөд өөрөө тушаал дэвшиж хотод ажиллахаар болсон учраас хилийн хаваарх газар нутаг айлуудаа танилцуулахаар дагуулад явлаа. Гэхдээ дислэгч од маань энэ нутагт өсөж төрөнсөн хүү болохоор нутаг усныхаа нэг юм гадарлаад байгаа болтойдгоо. За харин хойд хэд маань нөгөө жолоочийн хэлж өгсөн замаар явжээ байтал Хятадын цэргүүдийн машин гинт ирж байхын сонсогдлоо. Манай хэд ч humгүй нуугдах гээд хад руу авирж байхдаа байсан хоёр усныхаа нэгийг 2-3 төмстэй хамт унгааски. Хятад зэрэгт баригдвал угаасаа толгойгүй болох нь тодорхой учраас ус төмс хоёртой бараг сүнс нь хорогцоор эгээтэл баригдчихлгүй цаашаа явлаа. Харин яг хажууханд нь бэлэг тошууж одтой хамт машинтай явж байгаа бөгөөд хоорондоо ярьж байна. Энэ авцлыг үхлийн авцал гэдэг юм аа. Давхар 13 авцал байдаг учраас буруу замаар орвол буцаж гарч ирэх боломжгүй. Энэ авцлаар сайн замаа мэддэг хүн л явж чаддаг юм гэж байна. Эдний застав хилийн дугаар багнаас баруун тийш 684 дугаар баг нь хүртэл хамгаалдаг бөгөөд хилийн дугаар багнаас зүүн тийшээ нөгөө алдартай хилийн торгуу бүс нь байдаг гин. Учир нь тэр хэсэгт тор татах ямар ч боломжгүй байгалийн хэцүү зохицолгоогоос гадна хилээс дотгошоо багада 80 км явж үйж хүн амтантай таарах юм гин. Одоо тэгэд нөгөө хэдэн дөрөвчт маань энэ замаар л явж байгаа шүү дээ.
Тэгээд бэлэгт од хоёрын явсан мөрийг хараад Менсү дөнгөж сайхан явсан мөр байна да. Энэ бартаатай уулаар явж явахаар энэ мөрийг дагаад явбал Монгол хүнтэй таарах юм биш үү гэхэд нөгөөд нь яшгаа Монгол хүн явсан гэж яаж мэдэж байгаа юм. Хүрээд очтол хят зэргүүдийн аманд өөрсдөө дахиад орчуул яана гэсээр нөгөө уулаараа үргэлжлүүлээд явахаар боллоо. Уг нь бол ч одоо сэрэмжтэй байхын зөв л дөө. Гэхдээ Менсүгийн үгийг дагчихсан байсан бол энэ кинон ингээл дуустдаг газар шүү дээ. Харин бэлэгт од хоёр нутаг усаа тойрч явсаар дулмаа эмээ ачхүүтэйгээ ботгоо шаврнаас гарах гээд мөнгөний явахта таарлаа. Үзэж байгаа хүнд бол түрүүчингээ хойд солонгосчуудын зутрахыг харсан болохоор дулмаа эмээгийн дулаахан инээдийг хараад нэг хамглан тайван санагдсан баха. Тэгээд их чэлж байгаа юм л да. Өнөөдөр гадаа их сайхан өдөр байна. Харин хэд хоногоос нэг л яозгүй болох шинжтэй галын дөл нэг цагаараад байгааг утгаад айхтар шуурга тавих нэ гэж байна. Яанда одоо тэгээд ийм сонсоор нөгөө хэддэл бас санаа зовх юм да хойдуудаа. Харин энэ хэд маань хар халуунд харангадаж яваад өнөөмө балга усаа хуугаад уучхыг гэсэн Менсүгийн жаахан хүн салгалаад асгачнаа ядаж ахтана. Гэхдээ тэгсэн Менсүгийн ах нь ууралж байгаа гэж үзэж байгаа би хүртэл цангаж аваад усны төлөө ууралгүй яах вэ? Гэхдээ энэ муу жоохон амт юу мэдгэвдээ. Тэгээ явж орой болоход нэг хадны нүмер газар бараадаад уусчгүй, хоолчгүй, галт түлээд хоног төрүүлж байла. Тэгтэл нөгөө муу ах шүү өмнө өдрийн балга усаа стил ярьсаар үхлээ. Арга ядаад эхнэр нь жорныхоо гомн гаргаж ирээд хуугаад идэх гэтэл босч ирээд талыг нь булгаад авчдаг юм да. Жоохон хүүхдтэй идэж уушаараа барьцаад ичдэггүй ард уракл байгаа юм л да. Ганцаараа эзэн гахаа тархахгүй гэдэг үгийг зориулчмаар байгаа юм л да. Ингээд хөөрхий нөгөө дөрөв үлдсэн талыг нь хуугаад идэж байгаа байхгүй юу? Өглөөс ирсэн чинь Менсүгийн ээжийн тортой юм ёроолоос урагдаад хүнсийг нь хулган мэрчгсэн байдаг шүү. Гэхдээ энэ яг хулган мөн үү шүү гэдэг нь бас эргэлзээтэй л дээ. Энэ хэд маань ахтайгаа учир начраа болохгүй мөнгөж байтал үнээс том аюулын харагдагдлээ цаа чинь. Нөгөө анх аавыг нь барих гээд ирдэг хоёр цэрэг манай эдийн араас дагаад ирчихсэн бас болоогүй. Нөгөө хүргэж ирсэн жолоочийг нилээд тамалсан бололтойдаг нэг нүдийг нь таглаа хийчихсэн дагуулж ирээд нөгөө үдий хаана буусан хаашаа явсан гэ бүх мэдээллийг газрын зурагтаа нолж авснаа чигчи ураг нь тариад авчдаг юм да. Нөгөөх нь зайлвал би тэр хэдэд буруу зам зааж өгөөд явуулчихсан байгаа. Одоо баг үхээ үзээ. Хаашаа явсныг нь мэднэ. Би заагаад үгүй. Ам өршөө гэж багтана. Одоо чи хэрэггүй гэд хоолыг нь ирчээд хайчдаг нас. Хэрцгий. Нөгөө хэд ч хоорондоо ярьж байгаа юм л да. Ри захирагчийн охиныг амьдаар нь авчирхад болно шүү. Бусдыг нь алсан ч болно. Угаасаа ачааны нэмэр ухааны мэрэд замдаа гарлаа. Энэ хэд Менсүгийн ихнэрийг амьдаар авчирх даалгавартай явж байгаа нь энэ юм байна л да. Балайч юм болох юм да. За харин манай тав нөгөө айхтар үхлээ авслыг арайч уу гэж даваад тартал юм хүнтэй тарах өөдөөс нь цэлийсэн сайхан тал нутаг сайн уу миний хүүхдүүдэгээ л ухтаж байгаа юм. Нөгөө жолооч туурцнаа мэдээд хамаг итгэл найдварын талаар болоосгүй хөөрхий. Одоо яана гэдэл хамаг арга чарга бараад явж байхад нөгөө муу ах айтан юм чин Менсү рүү уурлаад ихнэрийг нь чичлээд ингэж явж байгаа нь танаа аавын буруу штэ тэр ч гэж байх шиг. Төрөнд л машины мөрийг дагаад явъя гээд ахта дэлжганад дэсэн хэн блээ дээ. Тэгснээ Менсүг бүр цохоод авдаг байна. Азар ээж нь хамт явж байгаа тулдаа л алангой ихийн сургаалыг хийж 500 матуулах нь холгойж амыг нь таглалаа. Одоо тэгээд муудалцлаа гэд яалттай үлээ дээ. Энэ хүртэл явчаа зогсолтой биш дээ. Энэ хэдийг ингэж зутарч явхад дулмаа ажаа найрлаад дуулж хуурцсан шигээ бэлэг тошууч од хоёр бас ажиллаа хийж явсаар найран дээр тарваа. Тэгсэн нөгөө од чинь тэнд байсан нэг охинтой арай өөр харч шидэлцээд явчлаа шүү. Энэ хоёрт одоо хуучин цагийн юм байгаа хаа гэж утсан чинь нэрэл гадаа гараад ярьж байна шүү. Од хэлж байгаа. Би чамайг Солонгост байгаа гэж утсан юмсан. Хизээ хүрээд ирсэн юм бэ гэхэд нөгөө үсгэн би нэг жилийн хэлний бэлтгэлээд дуусгачихсан ч гэсэн буцаж явах хэсгээ шийдэж чадаагүй л байна. Аав маань ганцаараа туслах хүн байхгүй болохоор хэцүү л байна да. Харин би чамайг Оросд байгаа л гэж утсан штеп гэтэл од хариудна. Сургуулаад төгсөөд энэ томилогдод ирсэн. Одоо ажиллаа сайн л хийнэ гэж хичээж явна да. Бас чамайг энд байгаа болохоор сайхан байна гэж мэгээд бас хөөрхөн. Ховь тавилан манай хоёрыг бүр цаанаас нь дуулзуулаад бүх тохиргоог нь бүрдүүлчихсэн байгаа юм шүү дээ. Од энэ томилогдоод ирчихсэн бүсгүн ч гэсэн дотроо Солонгос явах уу гэд эргэлзэж байтал од гараад ирсэн. Нилээн үнд үлдэх шалтгаан нь болсон болохоор асуудал нэг тийшээгээ шийдэгдэх янзтай бол явчлаа шүү. Харин энэ хооронд хөөрх юм уу солонгосчууд маань зэрлэг амтан хүртэл харангадаж өгсөн газраа арай гэж хөлөө зөөж зогсолтгүй алхаастай. Ядаж яхад нөгөө муу жоохноо би одоо ингэж үхэх гэж байгаа юм уу? Зарим л идмээр байна гэд ам нэмэл зарим нэхэстэй. Ингээд хүүгээ үүрэн дүүрэн явж нэг амртал хөөрхий Менсүгийн ихнэрийн хөл цэврүүтэй жоохон идэн гоожоод иржээ. Менсү ч хэлж байгаа юм. Ийм болтол нь яаж тессэн юм бэ? Хэлэхгүй яасан юм гэд ихнэр нь. Бүгдд л хэцүү байгаа штэ. Гэрийнхэндээ дараа болж болохгүй гэд хичнээн төвчээртэй гэж. Энэ ухаанаас тэр ах нь суралцаасаа да. За тэгээд галт хутаг халааж байгаад идэг нь шахаад боогод өглөө. Манай энэ Менсүч бас юм дэв дөвтэй залуу юм шиг гоо. Тэгсэн нөгөө ах нь барьцаад хөлөө нүүрэн дээр нагаад миний үлчгсэн амар болчихсон байгаа зү. Өвдөхгүй хүн шиг янзлаад өг гэж байна. Төрөөнөөс хойш ган гэж ганц үг дуурахгүй байсан бас хурган эрхлээд ч байдаг юм уу эвлэр гээж байдаг юм уу мэдэхгүй. Гэхдээ тэгээд Менсү ахаасаа уушлахуугаад учир зүгөө оллоо ашгүй. Амьд үлдэх гэж зовж ядаж байж хоорондоо нанчлаад байвал бас яах болж энэ да тий. Ингээд ахтуу хоёр овоогайгүй эвдүгөө олцоод байтал жаахан хүн хажуунаас нь өсөөд байна гэж уйлан дуулан ороод ирлээ.
Харин тэгсэн нөгөө ах нь айгүй муу золигдээ гэснэ. Нөгөө өмнөх өдөр нь булааж авсан тал гомгийнхоо талыг өгөөд буруу хараад хэвтчихдэг юм шүү. Наана сүржин ааштай ч гэсэн цаагаараа сайхан сэтгэлтэй дүр гэж мэдээд байсан юм да. За тэгээд галаад хойроо жаал хажуул чивтэж байтал ээж нь гинт намайг сая нэг юм хацчлаа гэж бахир авчлаа. Яав ийвгээд бүгд босоод иртэл хажууханд нь хортой могоо явж байт юм да. Хоол ундгүй зутарч явахад могооч бас юу вдэ. Монголын тал нутагт амьд үлдэгч бас байгалийн шалгарал юм аа. За тэгээд л гарын дүүтэй Минсүү мэн хазуулсан эсхийг нь хутгаараа зүсээд хорыг нь сорж гаргалаа. Тэгсэн ч гэлээ эмнэлгийн тусламж авахгүй бол би нь яаж өлегтэй болох вэ? Босч чадахгүй энэ талыг тоолж бардаг байгаа да оцор маань гэж. За тэгээд та бүхэн минь үүнээс цааш үйл явдлыг Монгол кино уран бүтээлчдэд дэмжиж Sky Media Go Plus-ын видео сан шинэ Монгол кино зэснээс хүлээн авч үзээрэй. Энэ киног дуустал нь үзэхэд хүн гэдэг эрх чөлөөний төлөө яаж тэмцэж золиос гаргаж байгааг, эрх чөлөө гэдэг ямар үнцэнтэй зүйл болохыг ухаарах баха. Үүнээс гадна Монгол улс гэдэг ямар сайхан нутагтай, ямар сайхан хүнлэг ардтай, хайрламар орн бэ гэдэг дахин нэг ухаарч Хилийн цэрэг гэдэг чимээгүй баатруудаараа бахархах сэтгэл төрнө гэдэгт итгэлтэй байна. Ингээд дараагийн дугаар хүртлээ түр баяртай. Лайка дараа, subscribe дараад, комментээр сэтгэлээ бичээрэй. Бид бүгдийг нь уншиж байгаа шүү.